Оюун ухаан, эцэг эхээс олсон хүмүүжил, орчин тойрон, найз нөхөд, эрдэмтэн мэргэн багшаас авсан төлөвшил. Одоо өнгөрсөн ирээдүй. 3 цагийн хэлхээс чамайг бүтээсээр байдаг. Олдошгүй нандин дурсамж. Өнгөрсөн хугацаанд чиний хийсэн бүхэн чинь яг л нумын хөвчийг эвшээлгэн татсан мэт холын холыг зориход бэлэн болгожээ. Оюутан нас. Хүний амьдралын хамгийн гайхалтай мөч. Тэр л үеэ хаана, хэнтэй, хэрхэн өнгөрүүлэх нь чиний сонголт. Одоо чи нисэхэд бэлэн. Орчлон хорвоог танин мэдэх ирээдүйн сайхан бүхэн чамайг хүлээж байна. Оргилд хүрэх хүсэл мөрөөдлөө бодит зорилго болгох цаг ирлээ. Чи чанарыг сонгосон нь олон хүмүүс чамайг сонгох шалтгаан болно. Отгон тэнгэр их сургууль.